Энэхүү сөүгийг сонгоод үзэж байгаа та хүндээ баярлалаа. За энэ удаагийн бичлэгийг эд талбаад тарьсан саримсныхаа талаар өгүүлэхээр бэлдлээ. 4 сарын сүүлчээр тарьсан саримс маань сайхан ургаж 7 сарын дунд хавяас саримсны гол гарч ирж саримсныхаа голыг түүж дуусглаа. Дараагийнхаа бичлэгээ юун талаар хийх талаар бодож үзэхэд саримсны талаар чамгүй олон бичлэгийг энэ сувагт хийж оруулсан байдаг юм байна. За дурдвал саримс тарих хөрсийг хэрсэн боловсруулах, саримсаа тарихад хэрхэн бэлдэх, саримсаа яаж тарих, саримсаа хэрхэн арчлах, саримсаа хэрхэн бордох, за саримс хураах үеийг зөв тогтоох, хураасан саримсаа хэрхэн хатааж хадгалах гээд чамгүй олон бичлэгийг оруулсан байдаг юм байна. За үзэж хамжаагүй хүмүүс эдгээр бичлэгийг үзээрэй. За энэ удаагийн бичлэгээр дээр дурдсан бичлгүүдэд оруулсан мэдээллийг давтаж өгөхгүй. Шинээр олж мэдсэн зүйлсээ та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодож байна. За миний нэг олж мэдсэн зүйл бол саримсны голыг авах талаар юм. За өнгөрсөн жилүүдэд саримсны голоо авахдаа дээр доор онцгой анхаарал өгөлгүй авдаг байсан. За саримсны голыг авахдаа гарч ирсэн угаас одоо энэ уг нь харагдаж байна. За эннээс 3-аас 4 см үлдээж авах ёстой байдаг юм байна. За угаар нь ав бол үүгээр борооны ус болон вирус, бактери нэвтэрч саримсыг өвчлүүлэх магадлалтай байдаг юм байна. Үүнийг та бүхэн анхаараарай. За өөр нэг олж мэдсэн зүйл маань саримсны хураах үеийг зөв тогтоох талаар юм. Өнгөрсөн онд оруулсан бичлэгээр саримсны хураах үеийг тодорхойлохдоо саримсаа ухаж аван саримсны булцууны үндэс гарсан хэсэг болон хоёр хажуугийн хэсэг нэг төвшөнд ирсэн болсон үед хураах үе болсон байна гэж үзсэн. За энэ удаагийн мэдсэн арга маань саримсны голыг авалгүй үлдээж түүнийг ажиглах арга юм. За ихэнх саримсныхаа голыг аваад нэг хамар дээр ганц хоёр саримсны голыг авалгүй үлдээнэ. За болц гүйцэх үед саримсны гол одоо үндсэн байгаа бол саримсны гол ингэж босч ирж агарын булцуу маань томордог. За энэ үед саримсны болц гүйцээн гэж үздэг юм байна. Та бүхэн энэ аргыг бас хэрэглээд үзээрэй. Асууж лавлах зүйл байвал коммент хэсэгт бичээрэй. Мөн лайк дарж subscribe хийхээ битгий мартаарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.